сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд би маруур урт нооны багш мөнх жаргал гэдэг юм байна. Тэгээд хүүжлийн басхан дээр дуу хоороо мэдлэгээ олгож байгааг хүлээн авно. Oh.
Яг мөрөөрийн гацал татлаг байдаг. За тэгээд донд нь бол өнжин цагаан батдах гээд битэнд тоглоод нөгөө даагаар хаан сонирхолё. Болгоо шаар.